За. За, алцхан. За. Hi guys. За, ингээ өнөөдөр үйлсээ хоёр хэмжээ старт үгүй охтын стартап YouTube хуудсандаа зориулаад анхны одоо чөлөөт бичлэгийг хийх чинь. Тэгээд ер нь манайх контентууд манай ордоос бит хэдий яг иймэрхүү бичлэг ерөөсөө орж байгаагүй бах. Тэгээд өнөөдөр бит хоёр Сокогийн Instagram-ыг үзээд reaction хийхээр шийдсэн. Тэгээд ер нь бид хэд Instagram-да нэг зураг оруулдаг төрлийн хүмүүс ахгүй тий. Зураг авахулж мартсан шүү дээ. Тийм 7 7 хоногийн дараа оруулдаг. Нэгнийхээ ер нь Instagram-ыг тухалж үздэг юм байна. Тэгээ одоо яг Одоо амар like дараагүй зургууд гарч ирээ. За. За, одоо. За, Сокогийн Instagram солонгоо им гэж байдаг. За, үзье. За, Сокогч Юун дээрээ? 1154 дагагчтай юм байна. Вау. 389 follow ингэ байдаг юм байна. Вау. 51 посттой байна. Вау. Тэгээд яг Чи 51 гэж бас бас. Тийм, тэгээд нөгөө өөрийн солонгоо гэдэг болохоор Радуга гэдэг өөрийгөө төсөөлөх тууртай юм шиг байна. За, pin post-ыг харцгаая. Вау. Вау гэж. Энэ нөгөө нэг бид хэд анх нөгөө сайтта зураг оруулдаг байх үед иймэрхүү зурагнууд авахулдаг гэсэн. Тэгээд тэр зураг pin болгоцсон юм байна. Тийм байна. За, хоёр дахь нь аа, вау. Манай Соко ч олон улсын нэвтрүүлэгч болох хүсэлтэй гэж ярьдаг. Тэгээд юу юм гой байнга зурагтаар гардаг нэвтрүүлэгч болох мөрөөдөлтэй. Тэгээд тэр мөрөөдлөө биелүүлж ETV дээр нэг уулзалтын үеэр явж байхдаа энэ зургийг авахулсан. Гоё Сайн юм. найз нь болохоор Instagram-ын бүх зургийг мэдэн шүү дээ одоо. За, дараа За, за, энэ бол үйлсээ мэднэ. За, энэ бол бог дуулан гарахтаа авахулсан зураг байгаа. Үйлсийг шийдэж гэж би дарсан байгаа. Өөрөөх нь юм баг өөрөө яг юм сууж байна. Тэгтээ Соко энэ дээр маш шамирцсан явж ирснийг хэлээ. Тэгснээр зүгээр нэг зураг хийгөө. Ингээд Ингээд болоо. За. За. Аа. Гэнг юм биш үү та нар? Peace miss та маш. За. За, энэ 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 нөгөө Сокод ирсэн цэцэг. Сокод үе үе цэцэг ирдэг. Армачик. За, хажуудаа 36 градус. яг зүртааргүй шүү дээ шүү дээ. За, бидвэл бүү юм болно шүү дээ. Хажуудаа 36 градус Гүсинглүүд нь. хараа тийм. Аль ийшээ харуул, одоо энэ өвөл болж байна. Энэ хүмүүс. Тэгэхээр одоо энэ ирэх болов. За, ирэхгүй бол хажууд тал. За, уус ингэ гүйлгэж байгаа юм чи тий. Аа. За, дараагийн зургийг үзцгээе. Сокод цэцгэн туртай мааш. Өөрт нь ирсэн цэцгнүүд л байна. Ангироо юм би. Атархсан юм. За, энэ За, бол энэ- миний дарсан зураг байгаа юм. Тийм үү? Чи дарсан юм уу? Тийм, би өөрөө дарсан байхгүй юу? Энэ Аа. магадгүй би юм. Хэдүүлээ зурагтай авч ирсэн өдөр үү? Тэ, ямар ч байсан. Тэр нөгөө two types of girl гэх за нэг. За. Аа, За, миний энийг бас дарсан би зураг. за, би дарсан. Би дараагүй. Тийм үү? Та За за дарсан байхгүй шүү. За за. За, дараагийн Сокогч ер нь амар ийм ийм эко юм ногоонлог харагдчих. Харин тийм ээ, Үнэтэлийн official юм шиг шүү дээ. Энэ Unity-ийн ажилтан байсан юм шүү. Тийм, энэ Үнэтэлийн За, зурагтай. энэ бол яг Unity-ийн зурагтай өдрөөс тийм бас. За, энэ бол энэ ч одоо бидний ингэж. сэлэнг явж байхад миний авсан зураг байна. Би За, энд бол рүү аялж байсан. Үүсээ бол азгүй царилаа байхгүйсэн. Юундаа санаад дараа нь бас ингэж явж Болно шүү дээ. За, Аа, өрөмдөө талхсан. аа, наа чи гол рүү ганцаараа аялсан. Тий, Тэгээ тийм юм ээ. бичээд ирсэн байна. News. Аа, news Аа. 15 жилээ. За, энийг бол би дарсан бах уу баг. За, тааж дарсан. Би дарсан. Үгүй, ер нь нэг сокогчийн зураг би таа бидний дарсан л зураг би Тийм. биш шүү. За, өөр. Энэ нөгөө амтурч очив. Би зэд ингээд нөгөө нэг он сараа харахгүй 5 дахь өдөр гэхээр нэг нэг арга хэмжээнд яваа очсон чи нэг 7 оны өмнө очсон байсан. Би тэр өдрөөс гоёсан тий. Бантангуудаа тэр чигээр гадуур. Тий. За, Хаана амьдардгаараа бас хандлага ялгардаг цаг. За, Like. энэ бид хэдийн бас нэг нөгөө нийгмийн контент хийжсэн үеийн л зураг байна. За. Оо, nice. Энэ нөгөө манай доор нэг амтны юм үзэсгэлэн гараад тэг би авч өгсөн юм аа. Аа, надад ч миг авсан. Соко энэ зураг хийнгүүтээ миний амар ааштай нэг юм шинэ жилийн ингэсэн зураг тавингууд хоёр төрлийн юмтай байдаг. Гэхдээ та хоёрыг эсрэгээр байсан. Яг тэр зурган дээр яг. Тэр зураг. Энэ баг энэ Энэ нөгөө шинэ жил болох гоов садсан багт энд. Аа, энэ ч гоё зураг юм аа. Мм. За, зөөр гоё. Энэ баг та нөгөө анх эхэлж байхдаа баг энэ зураг Тийм, дөнгөж анх контент ментент хийж яг эхэлж явах үедээ. Самбартай зураг мөргийг яг энэ үеэс л эхэлж Тийм. байсан уу тий. Тэгээд энэ самбартай зураг чи өөрөө Сокогийн юм болчихсон Маань амар хөлн санаа. өвдөг бах тий. Ийм сайхан биш. Одоо доголно. Сайхан хүүхэн байж тий. Одоо өөр Тэг яг яах вэ? доголн заяа төсгүй болсон. Яна болоо. Аа, энэ ихтэй Соко гэж амар өөр дүр төрхтэй харагдаж байна. За like Тийм. чи like. За энэ бол girl. За. За би энэ үеэс өмнө их дагж магадгүй юм шиг байна. Тэгээд Тийм үү. like like дараагүй юм шиг. А энэ нөгөө Твинсийн зураг авалтын үеэр анх Твинсийн зургийг А, энэ үү? авах гад тийм би тэд нэг промо хийчихсэн хгүй юу. Тэгээд Око Соко хоёрын зургийг авчихсан. Одоо удахгүй нэрээ манай Твинс шоу эхлэж байгаа шүү. Манайхаа сайн subscribe дараарай. Аа, за. Тэгээд ер нь амар юм байгалсаг хүн юм аа манай хүн. Тийм Тэгээд лээ. битүү байгаль шүү дээ. Тэгсээр наа чи яг цагаад болохоор агарт гарч чаддгүй. А наадах муцарчлаг харагдаж байгаас. Шууд ядарчдаг. Вау, ийм би ч дарсан амар шүү дээ. тийм Би тэд хамгийн анх нөгөө байгууллагынхаа зугаалгаар салхинд гараад тэгээд би ийм зураг авч өгсөн юм уу? Их ч нүүд зурагтай байдаг шүү дээ. Харъя та. Миний л зураг ээ. Өөрийг нь биш вэ та? Өөр бол юм биш ээ. Наа чи баг Гоё нүүд зураг. шүү. За их ч маань одоо Москва, Москва хотод. Russia гэвчсэн зургнууд айс яхан Орос орон минь гэдэг. Наа чи ч гэсэн орлол байсан Тийм зураг. тийм үү тий. Мм. Наа чи миний хамгийн дуртай зураг байна. За like like. Миний хамгийн дуртай зураг. Хамгийн гоё натур зураг биш тий. Сокогс хар урт тустай хараа зэрлэг харагддаг байхгүй. Ээ, Яа, зүгтээ око шоко. За та энэ аль нь око гэж юм бэ? Яна аль нь вэ? Би бол энийг око гэж юм. Аа би Үгүй энийг энэ око энэ соко. Үгүй үгүй энэ сокогч. Энэ одоо одоо хараа энэ дээр харж байгаа энэ сокогч энэ окогч. Үгүй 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 энэ око энэ соко. Би төрсөн найзаагаа мэдээд шүү дээ. За хоёлаа асууя заяа сокогч За. дараа за. Аль нь зүг болох вэ? За. Гэтэ хөөрхөн магадгүй. За Энэ бас око. их ч үр баг хоёлаа гараа шийхийг мэдээд бас туцсан юм шүү. Гарцтай юм. Бүх зураг авсан юм шүү. Яа. За удахгүй тэ яасан ингээ гоо татлаа. Бөөнөрөө. Жаахан төлөө. За за за. За За, Сокогийн нэг Instagram ер нь нэг иймэрхүү юм байна. За ингээ. За highlight-ийн та өөртөө ороод үзээрэй. Соко амар гой гой хоол моол хийдэг. Тэгээд Манай хоолныхоо бүх юмыг хийдэг. Хоббитой. Тийм. Хоббит. Тэгээд дараагийн бичлэгэн дээр яг уу нэгнийхээ сонирхолтой фактуудыг яриад хахаар бүр гоё болно. Ямар ч байсан Сокогийн Энэ Instagram удаад нэг ингээ иймэрхүү л юм. Сокогч Instagram-аар аяллаа. Гэтэ Соког нөгөө нэг асуулт асуугаанаа question асуулахаар хамгийн хэрдэг асуулт нь ихэр юм уу ихэр юм уу? Амьдлаа ихэр л гэдэг. Ихэр юм уу? Нэг иймэрхүү л тий. Ихэр шүү. Та тэгээд манай Сокогийн highlight-уудыг нь үзээд хуучин ямар байсныг нь хараа. Үнэхээр Аа сонирхолтой. гэтээ юу яа л та. Юу? Энэ дээр таг хийгээгүй окогчийг харуулчих гэж утсан. За тэгжээд Окогийн Instagram-ыг үзүүлээ заяа. За тэгээд Дараа нь тэгж. дараагийнх дээр одоо Янчкагийнхыг reaction хийх юм уу? Минийхийг энэ хийж хийгээ сууж явах юм мэдэхгүй байна. Ямар ч байсан. Ямар ч нэг иймэрхүү reaction бичих орох болноо. Гэтэ Instagram дээр нөгөө нэг хүмүүс ч аим гой гой зураг хийдэж штэ. Би болгоо зүгээр л зургнуудаа хийчихдэг болохоор жоохон хичээд байна гэж. Гэхдээ л хийнэ. За тэгээд контентууд маань өдөр болгон тасралтгүй YouTube хуудсан маань орно. Тэгээд манай Октын стартап хуудсыг subscribe дараарай. Тэгээд удахгүй гой гой vlog ууд болон сонирхолтой бичлэгүүдээр дахин уулзцгаая. Тийм ээ. Тэгээд бас нөгөө нэг нэг юм хонхон дээр нь тавьчих юм бол манай шинэ бичлэг орох юм бол та нар шууд гоё notification болоод очиж байгаа. Тэгэхээр хонхон дээр нь дарах хэрэгтэй шүү. Тийм. Тэгэл за За, удахгүй уулзъя. Bye. Баярлалаа.